Un man liekas, tad. Un man liekas, tad. Un tas hamsteram uzlo. Юундаа ичдэм бэ хөөе? Инеж болно шүү дээ. Доглоогүй шүү дээ. Чамааг шүтэж ах чи харин. За дахиад эхлэе. За анхаар. Явлаа. Уунамбай дуутат дүн тоолсон чихэр өглөө. Яа, нэгэ болоо шүү дээ. Тэс зургааг нь давхуулчих тэгээд. За, мега. Тэгээ дараа зов. Тий, тэгээ дараад нь ажил явдлаа. Амжуул заяа. За, анхаар. Явлаа. Оо, намаг дуутат. Зүн тоолсон чихэр өглөө. Чимээг үхэхэ. Чихрийг масаамтлаа. Аяя. Тэр чихэр. Амцтайх чихэр. Сайн байна, нааш харж агадуулна шүү. Аяа! Битгий тоо. Тэр чихэр! Айгуу гой чихэр байлаа! За. Хэртар бадаг. Мэдэн шдээ. Малгаа гамсөөд. Малгаа гамсөөд доолохгүй шдээ, өгшөөд өглөн шдээ. Аяа! Шүүд өглөн шүү зэ. Чихэр дорог хүүхэдээ бэл чихэр бүлээ сууж байг гэдэ зэ. Чихэн дургүй хүүгдээ чихэн бүлээ сууч харин бид бүгдээ арай хатиг дууртаа шүү. Үгэлгээ эхнээсэнд болно шүү. За, 123 аяа. Чихэн дургүй хүүгдээ чихэн бүлээ сууч харин бид бүгдээ арай хатиг дууртаа шүү. Зүгээр энийг дуулчихъя. Явлаа. Хэд танахгүй байна. Явалда. Хей, гимба. Дургүй. Хүүх, байвал чихээ бүглөө сууж байна. Харин бид бүгдээрээ хачиг дууртаа шүү. Зүгээр бүжиглэе л да. Тэр гой хөдөлгөн ягэрэ. Тэр хөдөлгөн байхгүй мө да. Оо, дээ мега болоо. Монсари тэнгэр дэвсэн өөдөр яан дэрвэнд остон нарийн гал Монсари тэнгэр дэвсэн өөдөр яан дэрвэнд остон нарийн гал Монсари остон дэ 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 дэ